дэлхийн улсын их хурлын дарга ирэх юм гişүдээ та бүхэнд энэ өдрийн хамар амгалан альтгая. Монгол Улсын Засгийн Газар Азийн Хөгжлийн Банктай хамтран коронавирус халдварын цар тахлын эсрэг хариу аргамжийг авах, цар тахлын эдийн засаг төсөв нийгмийн эмзэг бүлэгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах зорилгоор 300 сая ам долларын хөнгөлөлттэй зээлийн их үсвэрийг тусгасан. Шуурхай арга хэмжээ авах санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийг батлуулж, Улсын их хурлын чуулганы 2020 оны 4-р сарын 23-ны өдрийн нэгдсэн чуулганаар соёлхон батлуулсан билээ. Хөтөлбөрийн хүрээнд 2020 онд 156.4 сая ам долларын хоёр төсөл төсвийн дэмжлэгийн нэг хөтөлбөрийг, за 2021 онд 100 сая ам долларын төсвийн дэмжлэгийн нэг хөтөлбөрийг тус тус батлуулан хэрэгжүүлж байна. Харин 2021 онд цар тахлын нийгмийн эмзэг бүлэгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах, цар тахлын эсрэг хариу арга хэмжээ авахд нэмэлт дэмжлэг авах боломжийг нэмэгдүүлэх хүрээнд Азийн хөгжлийн банкнаас 170 сая ам долларыг нэмж олгохоор болж, шуурхай хариу арга хэмжээ авах санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрт оруулах нэмэлт өөрчлөлтийг байгуулад байна. Нэмэлт өөрчлөлт нь Монгол улсын олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 1-2-т заасны дагуу гадаад улсын болон олон улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх олон улсын гэрээ тул улсын их хурлаар заавал соёрхон батлуулах шаардлагатай юм аа. Иймд асуудлыг хилэлцэн шийдвэрлэж өгнө. Баярлалаа. Зөв ойлгоо.